За сайн байцгаар юу яцхан залсаа ингээд юу хийцгийг эхэлцгээе. За редигээ дараагийн хэлч. Чи хит авцсан те. Редигээ дарцгаа. Редигээ дарцгаа. Редигээ дарцгаа. Энэ удагийн бичлэгээр би Азуки тэнийг тал олж байгаа. Энэ одоо юу олон хүн ороод ирсэн. Прочуд гэж юм, Монгол геймер гэж юм бэ. Хотми чанж паспорт. Монгол геймер мэдхгүй хүмүүсээ зүгээр кликлэж явцсан дээрээ. Редигээ дараагаа хэлчих. Редигээ дарц. Бид нар редигээ дарцсан байна уу бүгд? Дараагүй шүү. Редигээ дараагүй шүү. Me change passport fraud. За за болцсон юм шиг ашиг ашиг. Одоо ялан шүү хөөе. Ха? You mind here. За надаа сөхөө үлдэ гэж доош майны. Эсвэл үгүй чи мах болоо тэр за юу чи эхлэв. Энд нэлээ олон тим биш үү? 1 2 3 4 5 6 7 8 8 тим байна. Онж юу? Аа таа онч. Тэр онч л ахс. Ямар удаан юм бэ? Азуки гэдэг нэрээ яасан юм чи? Азуки байгаа л та уг нь бол юу яасан? Өөр сервэрүүд нэг миний нэрийг хулгайлаад нэг юм аа чи юу яасан? За за гэст бууц. Оо май гад ямар ямар гац чинь. Ой яачих энэ хөрнүүдэг алцсан. Надад сөхөө өгч. Яаж байгаа юм бэ? А зүгээр үү? За за ашиг ашиг. Бит ягаар. Нэг ч үү. За ашиг ашиг. Надаа сүхө өгч. Би энэ алюминий мод авчихад. Нанаас нэг аюулгүй хэн шиг газар гараад тэр би бас унчмааргүй лээ шээ. За бохо. За би гарчих шээ. За надаа өгч. Би нэг хэдэн мод авъя дээ. Чи тэг юу ягаараа? Нөгөө нэг надаа нэг пик аксин тэр чи. Юу н чулуу их нэлийн ихийг аваар. Бид алюминий мод энтер байна уу зэт. Хоёла чи нилээ юу юм бэ шүү. Нилээ. Тэг рүү ойрдох хэрэгтэй юм биш үү? Тэгвэл 700 төр явж гин. Зэтийн 700 төр явж гин. Чи хаах юм юу? Нааша ер нь хүрээд тэр. Зам чи нилээ хэдэн үхэр мөхөр байлээ шүү. Тэд нэг алаас өрөд төр хэрцээ. Юу ухурч таас ухрал алаад байна. Тэг тэг тэг. Нэг их юм бол мах бол хэрэггүй. Нэг 10 10 мах байх тангалттай тус бүртэн. Өмнөхөө 10 нь ухрах шүү дээ. За. Надаа нэг 3 мах л. Яг дуурт чи нөө. Би нэг алюминий модныг авчихлаа. Юу хэрэгтэй вэ? Литр хэрэгтэй үстэй. Литр энэ төр хэрэггүй хэрэггүй. А надаа байна. Энчэнтик кит авцсан болохоо надаа байгаа. Аа за. За сар би нэг моднуудыг авчаад. Чи яг хаах нь үгүй би энэ далай. Кампус ашиглаад нааш өрөөд. Кампус маус хоёр дээр дарахаар над руу заачих цай. Тэр өрөөд бити дамеж аваа. Одоо дамеж авбал тэгээд жижиг шүү дээ. Харин эртнээс юу ярьчих бас хэцүү. Би чамд даваад юм. Оо за за ирсэн юм уу? За энэ ZT хийдэн 600 юм байна те. Энд энд майн хийчихэл яадаг бол доош оноо. Арай яадаг бол. Арай их юм лөө. Жохон жохон тэр зүг рүү, жохон тэр зүг рүү явж байгаа. Тэр нэг уул шиг юм байна штэ, харж байна уу? Тэр тол тэрний доош оноо майн нэг үст те. Агаа магаа бол надтай хамт яваарэ. За за за. За шууд энэ дэсээ доош яваа. Шатлаа болтой шүү. За тэгтэг. Би энэ алимнууд авчил. Ой зүгээр нөгөө Skype-ийнхаа Skype-а юу завгүй болгочихгүй. Завгүй гэдэг дэрэн тавьчихгүй. Тэгэхэр хүмүүсээ алгаж чадахгүй шин. Skype чинь дуу гард юм уу? Түгэл бичлэгт чинь яа надаа сонсогдно. За би юу вэ? Бүс ялгахчихгүй. Бүс гэдэгтэр нь дурч. Би нэг л алим оллоо.
дахиад нэгийг олно олчвал. Do not disturb there. Хитэн PVP эхлэхэд хитэн минут байна. А 8 минут юм уу тий. За. Би нэг дөрөв төмөр юутай нэг хэд нүүс олчих. За за. Нүүс олоод. Агу магуур ер нь битээ ораарай. Хамттай л орё за. Агу ер нь аюултай та одоо. Скелетон энтер метртэй тарах юм зүгээр шууд зогцсон дээр. За крипер бол тэгээд за аврахгүй. За. Нэр крипер ардлаа хараарай. Харин тий. Арморо бас яа гарна. Дахиад нэг алим унчихгүй байх та. За би ямар ч төс аюугаа саяны нөгөө өгчээс юм аа. Авчтай майнд төс. Ие хүрээ динер боно өгчлээ. Угаасаа анхныхан тоглолт байсан юм л да. Чи өмнө нь 3 удаа тоглож байсан гэсэн тий. Тэр чинь нөгөө чамтаныг таарч нэг юу байсан шүү дээ. Танаа эсрэг баг бол чинь тоглож байсан. Аа тийм. Наг алсан уу тэгээд. Үу чамтай таарлаа. Би ерөөс нэг төдөө бүгд чадчихгүй байгаа л ахчих. Тэг өгч юм уу? Гарцсан уу? Аа яа гарцсан. Мэдхгүй байгаа. За. Би өөрөө төгсрэй баг. Надаа айлын молдтгүй яах вэ? Crafting table хэрэгтэй. За за би чам руу одоо очлоо. Энэ алимнууда хаяа л явахаас алим дахиад нэгийг авчлуулна. Oh my god. Миний хажид нэг юм дуугараад хүйлийн чимээ сонсогдоод байна. За за. Хүйлийн чимээ бол creeper гэж магадгүй шүү. Яг хүний хүйлийн чимээ байх юм. Хүний хүйлийн чимээ шиг сонс. За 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 би явлаа эндээс. Бүгд яг creeper. Creeper чинь хүйлийн чимээ гэж сонс. Алга болсон крипер. Өө чи махан халаачараа. Миний мах бас дуусах. Надаа мах. Мах халаахад бол юу хийх вэ? Аа за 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 байчаар. Би ч өмнө одоо очиж. Ийг хөрөө. Бүтсмен жижи. Нэг хүн өгчлээ. Тийм бай. Нэг хүн өгчсэн байна. Танаа өгчсөн үү? За за за. Оо энд ирсэн юм уу? За яцгаар. Маа. Талыг авчих. За. За энэ эн юуро нүхрөө орохоор энд нэг юу байгаа заа яа байгаа. За за би ярьчих. Би бас тэнд нэг хитэн үхрэх байх шиг тэтрийг алчлаа. Би энэ модыг завчингаа. Гэс юунуудаа олохгүй бол нэг PVP эхлэхээс өмнө нэг armor удаа олчих гол. Харин тийм. Armor олохын тулд яалчгүй агуу хэрэг болсон шүү дээ. Armor хитэн iron байна. Одоо юу? За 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 за. За тийм би бүгэ. Хайрлаа шүү. За би юу яах вэ? Доош. Тих тих. Мах хайр энэ төр зүгээр халаагад орчих цай. Тэр нь амар байт. Синт дээр томлон чиг юм байна. За. Энэ моднууд нь ядчихад нэг айлам хөчөхгүй юм. Буцаад байсан газар руугаа очиж айлам байна уу гэсэн ээ. Тэгээ чи нэрээ. Дошвах ч дээ. За ц. Аа, профессор ч дээ яа. За би бүгд чөлөө гараа. Oh my god, where is ямар ч алим гардаг вэ? Энд юу нэг алим гардаг юм шиг нэг л алим гарлаа. Синга орхич ядраа. Аа? Окуу та тарчих. Тэгэл тархаар нөгөөд чинь томорч амжих юм бол хоёул ингэж баг. Юу аа окуу том дагаад. Юуц яаж л? Юу аа гоо. Би доошо буула. Анхаруу. А миний унхсан тоо юу? Оо, за тоо юу яц чи пик тосчих. Чам пик оогоо. Надад пик байхгүй. За одоо орсон хитэн стонороо пик. Айрон орч юу их вэ? Пик хийчих юм уу? Яах яах аюу. Пик хийчи. Чамд айрон пик байгаа юм уу? Байхгүй. Тэгээд хоёр пик хийчих. Гис гис майн нэгэнт бол хурд морд нас хурд шүү дээ. Би бас нэг сэлэм чи хонч хайцсан шүү. Айрон пик хайцсан шүү хонч. Миний хойно байгаа, миний хойно. Баггүй наа чи. Аа, тийм байх тийм байх. Наатга аваад явчих. Мах авах уу? Мах. Зааник хоёр мах. За, маа энэний талын. Аа.
Энийг чи шатаач. За, би шатаач. За, долоо мах. За, за. Би бас чиний эсрэг тал руу явж. Юу болох вэ? Аяр маяр олох вэ? За, эс бөөнөр одоо тэгэл. Энэ баруун тиш нь авах юм та. Бид нэг тарч явах шиг. Оо, нилийн даяр олчлаа ш. Юус нэг даяр олсон. За би шууд 11 хүрт тухай тэнцээсээ шууд даймонд байна. Тэг тэг 11 хүрт хэд дотоо байна одоо? Одоо 17 хүрт. За би тэр хит шатааж байгаа юмнууд аваад тэр. ПФ эхлэхэд хэдэн 1 минут хөлдсөн байна ш та. My god. 10 секунд 9 секунд. Тийм ээ тийм. За за за. Наа чи агуу сонсогд тол зүгээр тэр агуур нь шууд. Өмнө нь Optifine юу яагаад төлөв? Илүү анзаа чимээ авахгүй зөвхөн юуны хор чимээ гараад төлөв. Юу нэ? Аа нөгөө нэг Minecraft нэг ай нот яагаад гэдэг штэ. Аа за. Тэр ай нь болилчихгүй. Ай нь болил босоо чимээнүүд нь бүгд ирнэ. Enable хийчих. Settings дотор ч юм байгаа штэ. За би энэ за би эсвэл бол яасан сонссон ч болно л доо агу маху. Лаваас сонсох юм бол тэгээд угаасаа ахгүй байсан. Энд нэг л дээр нэг лава сонсохтой байна. Тэгтээ. Наад чи гэж нэг байл. 11 дээр биш болохоор хэрэггүй бах. Би үцэн коолнуудыг аваад. Эх хөлө юу хэрэгтэй вэ? Лапис хэрэгтэй юу? Хэрэгтэй хэрэгтэй. Энд ч тийхэд хэрэгтэй шүү дээ. Харин тийм. Авчих гэж. Тэгвэл бол лапис авчих. Яна, Яко хин хоёр тоолж шít. Тоолж байна. Яко Курама Sky Warrior хоёр тоолоод Яко ялсан биш дээ. Хоёр сонин ирд. Би би би. Намайг зогсон ч яаж чадахгүй л дээ. Өөрийнхөө нэг зогж олдгүй юм биш. Тэр нэг юм дээр фракшн дээр чи оо даймонд. Оо гой гой гой. Хит вэ? 2 3 5 байвал зүгээр ш. 5. Оо заа. Өөрөө тэр хоёлаа энэ чинь нэг тавилаа. Оо тэгтээ хоёланд одоо юу хэрэгтэй ш тээ. Айрын хэрэгтэй болчих ш тээ. За би энэ шиг анга уу. Энэ хүн юм дээр нэг томхон зай гаргах гэж байна. За энэ тэгээд крафтинг хийх юм дээр. Үндэн. Crafting table за би хийчих. Basic үнийг юм. Нада юу iron удаа оо нэр тийш тээ. Diamond удаа. Дорч лав diamond ш. Оо борц. Борц борц. Асаа. Diamond асаа. Ой нэр ойлонд нь лава хэрэгтэй ш тээ. Ойлонд нь нийт 9 diamond. Нада diamond насаа өгч. За за бүгд нь өгч бүгд нь өгч. Би цаашаа чи явах гэж байгаа. Тэг тэг. Би diamond pickaxe хийчлээ цаа. Тэгээд дөрөв шиг lapis хэрэгтэй. Lapis авах уу? А lapis шээ дөрөв шиг нөгөө нэг юу гэдэг лээ. Чи угаасаа enchanter үүсгэж байгаа lapis үү? Тэг тэг. Дөрөв шиг нөгөө нэг obsidian хэрэгтэй. А нөгөө юу хийтээ? Ой. Redstone, redstone. Дахиад арай diamond олдохгүй л гээд. Нөгөө lava байх. За за. Микрофоно төр унтраач би гэс агу болоод тах заяа. Унтраацсан уу? А би унтраах уу тий. Зүгээр Skype дээр л унтраач. Оо энд нэг лава сонсогдоод байна байж гараа. Би энэ лава гэл солоод. Оо айр олцлоо бас. Одоо нэг ус авчвал тэгэл. Оо, за олцсон олцсон. Микрофон асаасан. Асаацсан уу? За хүрээд ир над руу хүрээд. Нөгөө нэг юу маань хаана байна? Энд багш. Энэ айрнууд аваатах.
Торч аа энэ коулнуудыг аа надад зөндөө коул. Мод энтер байгаа штэ чам тий. Дөрвөн ширхэг гэхэр чин чамд нэг сэлэм хийх юм байна. За би сэлэм хийгээд хэцээ. Надаа 17. Би сэлэм хийсэн шүү. Надаа айрнууд өгч би халаачлаа. За яв яв. Яа. Одоо хоёлаа юу? Өрөө. Зомби дөвчл. Нааш нааш фридер. Нааш наад. Энэ агаа болцсон. Хоёлаа энэ лава юу болох вэ? Оо май агаа биш юм. Оо май гад. Пити пити пити. За за фридер. Ривин ривин. Авцал байна. Хоёлд нь юу хэрэгтэй нэ? Ус хэрэгтэй байна яаж яах вэ? Хоёун голд шít. Голд бол авна ш. Би н айрнуудыг халаачлаа. Наа чи нэг зомби дуурад шээ. Дээрээс чи унж магадгүй шээ. Омоор тэ дөрөөр сохгоо шээ. Туу лаа. Оо тийм дуул нь аа тийм ээ. Чи тийш очиж байгаа юм тийм. Тэр гол. За. Миний дээр байгаа юм шээ. Хүм хүний нэр харагдвал хэлээрэй цай. Одоо бол хүмүүсээ сэргийлэх хэрэгтэй шээ. Өөр хүн байх боломжтой гэж байна. Боломжтой. Энэ олон хүн байгаа шүү дээ. Энэ чинь баг өмнөх юу хийцүүнүүдээс баг хамгийн олон тоглож байгаа юм шүү дээ. Ганцхан л хоёуланд нь дөрвөн даймонд ахтлаа. Дөрвөн юу ахад л хангалттай нэг нэг. Голд ахад л нэг голд найпл хийх боломжтой. Дөрвөн голд ч би олцсан. За энэ халаачих нэг рүү хийж байгаа. Гол хийгээгүй. Гол хийгээгүй. Нэг нь гаргачих дууссан. Зай цаа. Хоёуланд нь ус хэрэгтэй байна гэж байна. Ус ахиад нэг агуу болох юм болов уу? Ус. Усийн хорчмын сонсогдож байна. Юу? Энд лава сонсогдоод байна одоо. Энд нэг гараад ирсэн лава юм биш ч юм. Би шинэ ус мус байна уу зэт. Лапс ээ, лапс бол хар мэн гараа байна дөө. Тэнд дөө бол надад харагдчихэж байна. Айр л нилийн ихийг авах хэрэгтэй ш. Айр харагдвал авч л авах. Айр энэ гад хэвчлүүлчихсэн. Энэ гад айр нь ч юу. Саурс сайс фанатик болсан. Oh my god, лава. Миний тип туслаа. Наши өөрөдөр би миний би ард нэг чи хаш яах вэ? За за за. Над айрын чи халж гин үү? Халаа дууссан уу? Чи халаа дууссан. Хүрээд авид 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 армор хийчих. Надад chest plate байгаа шүү заяа. Бусдын хийчих. За би юу яа? Энэ тест нэг крафтинг хийж байгаа. Скелтон дуугарчлаа. Хоёул эсвэл дээшээ гарч ус авчаад ирэх юм уу? Дээшээ юу? Тий. Ирсэн замаар гарах юм. Айрын сууд байгаа юм байна. Оо би ус олчлаа, ус олчлаа. Хүрээд. Тэгээ. Нөгөө айрнууд аваад хүрээд хүрээд. За чи би нэг пит хийчих юм уу? Тэгт. Эн энэ тест осны гэдэг нь надаа илүү пик байгаа ш хэрэв авахыг хүсвэл хэрэгтэй л тийм. За. Миний пик дуусахгүй. Төвийн сайн яс. Энд дөрөв нэг хитэ айр нь болоо баг чиглэж ч юм уу. Чи яг хаах. Наашгаа явах. Аш. Би нөгөө кампусаар хараад яачих вэ тэр. Аа тийм. Оо тийм харагдчих юм. Кампус байгаа шүү дээ. За тийм наадгаар ашиглаад. За энэ юу яач тийм бөлөө? Энэ усан дээр зүгээр шууд майн хий чи ядарга. Ус мусыг авч маад. Юу яачих вэ? Хан
За Dark Side Gold нэмсэд алдсан биш. 4 6 8 хүн үлдсэн биш. Аа тийм ч юм. Кита хайр юм байж байна. Ямар өнгөөр харагдах вэ? Улаан. Улаан дараа. Батар. Шатаа гоо үсэж байгаа юм байна. За за. Би дөрөн шиг юу авчлаа. За хүрээ төр хоёул энд энчэн тэнгэ. Яаж бүгд хийх юм? Чамд цаас хийх юм байгаа бол. Нага бай байгаа байгаа. Энд редстан энэ трийг авч байгаа левел мэвэл. За. Яа хин бэ? Голд нэмси. Голд нэмси ч үралж өгч юм. Надаа 28 айрон байна. Аа би бүгд хийх хэрэгтэй. Надаа айрон байна. Хоёла нэг нэгэн дээр нэг хоёр юу гэдэг вэ? Diamond сэлэм хийж болох юм байна. Diamond sword оо. Хийх үү? Хийчих. Яг чи арай амин дүрчих. За хүрээ төр. Би чамд өгч. Чамд хэдэн левел вэ? Надаа 9. За тийм энжин дэгээр би лап сайцс шааж оч. За би шарпнестэ олчлаа яачсан. Би чамд чи өөртөө арбор хийсэн юм уу? Арбор хийгээд шүү дээ. За би чамд хийчлээ. За би нэг хоёр XP-гээ эхлээд хийчихлээ. Ба би чамд гутал мутал юу аялаа шүү наад хаягаар. Энжин дэгээр. Протекшн лигэр за ер нь. Ба нэг авчих ба. Натхаа. Пикакс энжин тихгүй бол энэ протекшн орж ирэхгүй байх юм надад. Хийцэн үү протекшн? Протектив протекшн гэдэг нь яаж юм бэ? Надад лапснаас унгаагач хачнаас. Протектив протекшн ирэхгүй шүү. Зүгээр л протекшн. Протектив протекшн бол зүгээр өөр юм. Энжин тичих, сэлэн мэлмэн энжин тичих. Шарпнаас та олгоч. Лапис өгч. Фэрчтэл протекшн чи юу хэрэггүй байхгүй. Фэрчтэл протекшн готлонд орсон. Одоо ер нь за за готлонд орсон бол зүгээр. Одоо протекшнуд ирэндээ. За би нэг өөрөө цогтос нэг 10 11 шиг байгаа бол бүгнийг ашиг тав. Надаа дахиад левел дутаад байгаа яач. 11 ширхэ а. За энд баах юу нүүрс авах шүү. Энийг авчих. Нүүрсийг аваад яач. Би энэ тест хийж байгаа юм хийж бай. Diamond олох тал юм байна. За. Хоёул өөр нь одоо нилээд айр олохгүй бол Шатаа. Даймонд одоо баг хэрэггүй дөх хүн алаал даймдыг авчин дээ. Могас энэ нилээ одох юм. Илли зэйн үү? Аа илли зэймэд байгаа юм байна те. Аа. X dragon нилээ амьд. Амьд байна уу? Амьд. Аа цаа. Одоо байгаа хүмүүс ер нь их хин баг амьд. Скул эмсэлээ. Скул эмсэл нилийн толонд орсон болохоор аимгүй байх. Хоёул өөр таарах юм бол аалтна тэрий. Скул эмсэл юугаас марк таа явчихсан юм. Окей. Крито ком амин нилийн байггүй. Кендин дээр эхлээд кендин дээр чинь хана факшн байсан гэдэг байна. Тийм, манай факшн. Зүрх. Зай хийж гараа. Би ягаад миний хитэ айр олоод төр. Тэгэхгүй бол энэ арай хитэр. Хоёланд нь юу байхгүй шүү дээ. Хэлмэт энэ төр байхгүй шүү дээ арай. Нэг юу аа за за тэгэхээр бас айр хэрхлэх. Пакет макет хийчихсэн айр хэрхлэх. Хоёлаа нэг PVP дээр
хүн амьтны болоод хоёулаа юу яах вэ? Нэг нь ардаас нь шатаага нөгөө төг цохиод алчихо. Тэгсэн ч болно шүү дээ. Цохиод нэг нь болохоор юу яа? Баг дээр тэр хэрэгтэй. Бүтэн стилээр алт тавиад. Аха. Нөгөө төг нь за чи арай намайг бол залаад цохиж чадахгүй л дөө. Тэр би бүтэн стил хийчих заяа юм. Тэг тэг тэг. За тэгэл чи болохоор би гал тавин гол чи яг тэр галгоо үгээр явчаа. За protection энэ айрнууд нь ямар бага юм бэ те. Энд бол төрөө зөндөө харагдаад ирсэн юм да. Яасан? Хүн байна уу наача? Ойрхон юм уу? Энд харин dinner bomb гэх нэр лаван дотор нь. Шифтэлч шифтэлч шифтэлч. Лаван дотор оо. Тий, энд байна. Бэч би чамлаа очишин, бэч чар, бэч чар. Ба наачи ухчих байгаа юм шүү. Аа, үгүй үгүй, наачи ухчихсан юм байна, ухчихсан юм байна. Зүгээр зүгээр зүр ухчихсан. Наачи яах ч гээ, чамг гимтэй чадахгүй. Наата чиг аль чадахгүй байгаа юм шүү. Харин цогц болох. Тий, наачи яах ч гээ. Зүр шалдан хүмүүс, нүцгэн хүмүүсээ бити таацай. Би наад нэг юунитын болиулга мартдсан. Тим нэг алдаа шиг юм байна, тэрийг янзлахаа мартдсан. Гэтэ наач эдний садаа болохгүй. Сандарлаа шүү. Ер нь тэгж байгаа. Наа чи ер нь тэг улаан юм бичгтэй харагдаж байгаа. Дайснуу чи яг л тийм харагдаж штэ. Нэм таг нь улаанаар тий. За. Энэ хүмүүс харин биднийг бариад өгчихгүй л хол. За нэг айр л оллоо та. Уг нь хүмүүстэй хасагдаад байдаг бол уг нь гоё. Харин тий. Гэтэ наа чи хасагддаг л та. Гэтэ яа ч таа. Хүүд буцаж ороод ирэнгүүт яг ингэж амьдчихад байгаа хэрэг. Гэтэ ер нь бол хүнд гимгүй л дээ. Хүн зохиж чадахгүй наа. Хүн зохиж чадахгүй хүн зохиох боо. Зүгээр бараг л сүнс л гэсэн үг дээ. Сүнс юм да. За би өрөө гаргаж ирэв май. Хоёу дээр нь ханд шахах ч л байш. Ханд чи 600 хэд дээр хэрэгцсэн биш. За ачаар. За энэ хоёу дээш гарч айр хайх юм уу? Би 8 айр орчихлоо. Энэ динер бол зайлуулаад. Яасан? Ядаргаатай. Тэ вэ чи би холдол байна. Яг хүн майн хийх. Динер бол битгий сад болоод бай. За за хилчлээ. Би 15 айр орчихсон шүү. За за фридер. За би чамраа очий, би чамраа очий. Зүг угаас эндээс явах л бах. Шатаахан бол надад нэг нэмэт 5 айруу. Яг хоёул ивц ийшээ яв яв. Чамд зоо. Фридер. Дээш гарах уу юу юм? Хүн алахар явах уу? Тэгсэн дээр те. Одоо юу? Тэг одоо угаас энжинд менжинд хийц юм чи хамаагүй юу сте. Тэг хоёуланд нь айр хэрэгтэй, тэгэд левел хэрэгтэй заа. Protection 2 2 болох хэрэгтэй байхгүй энийга. Faction дээр protection 3 мөр 4 мөр болгоод тийм шүү. Тэрнтэй адилхан. Микрофон хааж ий бен чи нэг агуу болох гэдэг чи тийм. За. Би айр олчлаа бас. Агуу мохоо ерс юу ч сонсогдохгүй. Яхаа дэше авахас. Оо энд нэг бас дугар чинь. Миний замаар хүрээд төр, миний замаар хүрээд төр. Энд нэг бас дуурайд ах шиг. Дуурхаа байчихын яачаа. Энд ирсэн болов. Oh my god. Йо йо йо. Яг дарагдчих өгч гэж шин. Дээшээ гарцсан байх та үгүй байх тал. Оо тийм биш. Байж гараа ухраар ухраар ухраар. Бити гараараа байж. Дэнүүгээр гарахгүй байл. Ийм хурдан дээшээ гарчихж байгаа юм бах та. 70 төвчин рүү ирсэн. За микрофон асаач асаач. 70 төвчний би
36 дээр тань доо. Тэгэхээр 70 байна. Энэ нэг агуу байх шиг. Энэ агуу юм шиг. Өрөө төр өрөө төр. Би микрофоны нэг чап тас яваа цаа цаа чана болчихлоо. Хайлт чинь. Агуу биш юм. Жижиг гэн нэг юу нэг хүү. Флинт энд стил хийц юм уу чи? Оо энэ яагаад вэ? Оо чи оос тавьчихсан. За энийг дээшээ гарчвал яадаг бол амжих холоо. Эх хүрээ амжихгүй юм шиг байна. Бич гараа. Бити гараа буцаад орчих нөхөр үгэ. Бич энэ торч морч ашигтаад гарчих л юм шиг. Чам дорч байгаа юу? Дорчоор амьсгал чадах уу? Дорчоо амьсгалчнаа. Эсвэл над руу яг чиглээд очих. Хитэн гол байгаа л хэлэн. Хоёуланд нь гол дараа гарах. Над руу майн эсвэл нөгөө нэг торч ашиглаж агаад торцоо тавьж байгаадаа амьсгалаа амьсгалаа маш өрөтрөө заа зү тэгээд өрөтрөө би яг амьсгалах юу гарсан чи баг өөх гэж байна. Одоо хоёул хүн олохгүй бол хүн олж л нэг армор ороор хийхгүй бол тэгээ хоёул чи хэлт нутгүй юм уу гэсэн. Би одоо энэ айрын болохоор хэл надаа өгч өгч тэгвэл би энэ дээр би чам хүмүүсээ хэлт хийгээд үү. Тэг тэг. За. Одоо би энийг энд чинь тэгэл. Тэгэл болох байлгүй дээ. Чи авчихсан. Тэ авч явж тэгэхгүй бол дараа нь хэрэг болно шин. За яах вэ? Дахиад нэг пүүц хийж дим билүү. Надаа протекшн олдохгүй байх юм. Чам протекшн олдож чинь хардаа. Левел ээ нүү. Энийг хараад өгөөч. Цаа чи унагаач. Дандаа protection 1 гэдэг бол. Аа. Энэ enchantment table дээр protection 1 гэж байна. Энийг protection 1 гэж ивэл энийг enchant хийгээд. Чи маш. Лап сонча хийсэн ш. Protection 1. Ава. Ава. Надаа өгч. Одоо нэг chess plate хийчихэл тэгэл. Зас явах уу? Хүн алахар явах уу? За тийм. Хүн алдах нь юу юм? Зас энэ миний болий. Шууд хүн алахар яв. Яв яв. Хоёул ном сум хэрэгтэй л юм байна. Гэтэ явах. Угаасаа чикен микен алдааг юм чи. Сум чи. Хоёул энэгээр явж байгаа нэг тэгин тэг рүү очих гад. Oh my god. Би нунах газар биш. Сайн хараа. Хоол бол ийлбэг байна дөө. Ямар хит вэ? Надад зурга байна. Оо ер нь энэ иргэн тойрны гахаа махаа гэд тоол хэлбэг байна даа гэсэн. Зөөс. Аль зүг рүү явах вэ? Энэ зүг рүү явбал яг тэгээ тэг рүү орчих юм байна. За би чамд тагаад явчих. Тэгийн тэг дээр л хүмүүс яг майн хийж байгаа ах гэж бодоод байна. Энэ арал дээр хүн байхгүй юм бах та. Байхгүй. Чирэс өгч дуутай. Тийм бай. Тэгин тэгрээ явах юм уу? Займаа хийж хагаад. Чигээ тэгсэн дээр чи явах уу? Эсвэл энд дэ майн хийх юм уу? Энд дэ майн хийх гэж юурээс ойлаад Юрс тэгин тэгрүүл очий даа тэхүү. Энэ хавсаа нэрэ. Тэгээд эп суулгаж байгаа майн хэрэгтэй. Нингөр ч юм уу битүү аахгүй биш. Битүү юу? Ба? Битүү юу? Аахгүй дөө. Тэгээ аахгүй дээс ч юм уу. Эп суулгах ба. А алим майн их үг гэж. Сайн чар. Би багын нэг агуур онцсон чи. Аах грипрөттэй толцсон байж. Оо нөгөө нэг том нүхөөс нөө. Энэ агууд майн хийх юм уу? Эсвэл тэгин тэгрүү явах юм. За шийдвэрээ гарга. Хоёул яаж ч явах вэ? Клиентэнд стил хийсэн юм уу? Хийсэн байх. За. Энэ агууг би үүсэн судлаад. Чи нана нөгөө юу яач? Юу гэдэг лээ?
Apple mine хийч. Wood cut хийж гэж. Тэ wood cut хийч. За за. За гоо. Надад тийхэд зүгхэн тул да. Apps. Ай гоо. Чи энд нэг айр майр олч л аа. Нүрс өнө. Нүрс надад байгаа шүү. Ой ой ой. Нүрсэр явах цаа. Нүрс хийхтэй. А мода ашиглаж, мода ашиглаж. Юм шаргаж байгаа юм уу? Энэ нөгөө өөрт байгаа гэдэг нь юм уу таа шатах байхгүй. Түр мод авч байгаа шатаач. Тэгээд. Мотын нүрс гарч байгаа шатаач. Тэгт. Тэгээд мотор юу вэ? За баг модын нүрс гаргаснаас модоор шатаасан. Мод бол хангалттай байгаа шүү дээ. Угаасаа мод майн хийх юм гэж. Катинг хийх юм гэж. Тэгээд. Бодлого надад нөгөө айрон гэх юм шиг. Зүг мод аякс яачгаа ялгааг огсон мод авчихад ялгааг хурдны ялгаа одоо нэ зээ өөрөө мэд ядраха би нэг л нэг сомл аллаа нэг эсгэлтэй алсан чи эсгэлтэй надаа 21 ширхэг юу вэ шүү юу Махаш махаул аваар эсвэл наанаса амтд алж агаад махаалаачихгүй. Мах шиг байх юм аа. 43 айрнтай олчлаа. 43 айр аа. Тэгтээ үс энэ тхи айр нэг бүгдийн шавхат. Энэ тхи нүүрс мөрс их ч гэсэн бүгдийн шавхат. Левел хэрэгтэй юм чи. Хүн харагдвал хэлээрэ ганцаар ах та. Сэвгүүш. Хойлонд нь бас юу хэрэгтэй? Шүүн болоход нэг ноогччих юм. Миний бүх айтэм гинэ. Оо юу вэ миний бүх айтэм гинэ. Яац вэ? Нэг юм болчтой. Лаван шатац юм аа. Эх үрээ сайн нийтэн тасарсан юм шиг. Одоо тэгээ жижиг л юм байна. Жижиг вэл хүн зохиж болж байна уу? Хардаа. Чи амьд байна уу? Эх үрээ та. Тэнд нэг юу уулаар ирлээ. Тэр зүгтэл дуурж ин да. Тэгдэр дугарч ин таа да тэгрэ Үнэхээр тэр нэг сонин гадуур хүрээт нэг юм уул харагдаад байна. Энэ ямар жижигэл аа? Ямар уулаа? Энэ гадуураа нэг улаан хүрээт нэг уул байгаа. Доктор муу. Мэдхгүй. Би одоохон гарч байгаа хараа. Чи намайг коксоор олчих гэсэн. Бидсэн гараадах энэ нэг авах байх ш. Баандыма борд. Борд төрсөө тийм. Борд төрсөө. А наача борд штэ. Тэр нь хөвчөлд тэгээд тэрнээс цааш явах ёстой. Тэгээд өөх штэ. Толуул өөх штэ. Наача хөдөлдөг борд штэ. Хоёла тэрнээс л цогтаан да. За яжгар би кампусараа олоод. Oh my god. Ди оф хүрлээ. За стич тэнд ах шиг байна би одоо чамраа очиад чамраа яг хилдэл өгсөн яг за за олчлаа алин байна уу алин олсон юм уу оо дэр нэг алин байна шүү дээ ой хитэн гол байгаа лээ чамд надаа дөрөв байгаа дөрөв нь үү хоёуланд нь дахиад эрэхтэй байна за за хоёулаа тэгрэв явъя да яг шатаагад бэлтцэн юу аахгүй юу айр нь өгч бэлтцэн байхгүй юм уу билтч шатаач шатаач. Фурнес дотор байгаа. Уу айрын биш нөгөө голд шатаач. Голд шатаач айр. Маш өгч өгч. За хаана байна? Баава. Форт дэс фуртемо. Нартимо. Яг хачид цонгат шүү. За за. Би баахан фурнес хийчлээ. Нилээ олон. Нилээ олон айр хийчлээ. Алимнууд авчлаа.
Энд нэг айсан уучих. Хоёуланд нь гол хэрэгтэй байна да. Надаа нэг флин танд стил хийх юм уу? Хоёлоо юу? Нэг нэг эгөө. Тий. Сэнт яах вэ? Нэг дэс энэ фаер аспектиг оруулах гэсэн үг. Зас би нэг хоёр зав яаж заа хэрэг болж байгаа. За чи энэ үсэгтэй дав. Ма энэ завыг авчих. За за би авчлаа. Нэг код хийгээд мессеж портер дотчихгүй. Надад тест борт шиг үүтэн дав. Мод шиг их юм уу? За за за. Энэ юу яаж яхаар би нэг махацсах олё. Миний скин нэм гоё байна. Айлалгч аа. Батанаас ч айлалгч. Надад л харин хангалттай юм аа биш, ах биш. Хөөе тэр зүг дугаараад нь хоёулаа тийш очиё. Аа. Голд нэмсээ ханаж ахуулаад өгчлээ. Оруулахгүй байгаа. За би нэг анивэл хийгээд хийцээ. Зүгээр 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 яах чиг. Улаангууд нь л хоёлаа сандрах хэрэгтэй шүү дээ. Улаангууд гэдэг юу вэ? Энэ хажуудал чинь бордер гэсэн юм байна уу? Хоёлаагс протекшн хоёртой болчих. Тэр нь улаангууд наач шар болцсон байгаа шүү. Тийм. Хоёлаа протекшн хоёр chest plate болчих. Би ч юм нэг chest plate унгаачлаа шүү цаа юм аа. Тэгээ энэ чинь тийчих протекшнор. Оо, чинийх протекшн биш үү? А протекшн байха тий. Надаа projectile protection ирээд байгаа юм код. Android нэг гэдэг юм. А? Just Android гэдэг. Бит ягаар хэрэггүй шүү. Сүхээ эхлээд энчээд ичих. Тэгээд дараа нь энчээд тэнгууд наа чи protection болчихно заяа. Чиний нөгөө өгсөн iron үүштэй. Iron sword. За, тэрнгээр л ачих. За, тэгтээ. Би нэг knockback нэг болгочихлоо. Protection 2 болцсон юм. Protection 2 болсон. За, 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 ашиг ашиг. Бидсэн Protection 2 болгоод. За, border art байгаа нэ энэ дээ. Art л байна. Би Protection 2 бас юутэ болоод, foodstay болоод. Одоо border хийх чинь аваагаад гэсэн шүү. За, зүгээр. Бид бас border ашигдаж одоо border PvP гэсэн юм биш үү? Ба би ч юм iron leggings хийгээд үгүй чигээс protection-ыг болгочих цай. Оо энэ artatic. Ба protection 2 болгочих цай. Protection биш та iron leggings. Гадаа нэг ганц XP үлдсэн байна шүү. Ганц XP. Тий, хүрхгүй. Аа тэгэхэр хүрхгүй юм. За за яв. Эндээс холтой. Аа за. Яг үнэ давчлаа. За. За яв. Би чамд ингэ юу хайсан ш таарсан уу? Бовт зав. Авсан уу? Зав байхгүй. За за нэш юу. Дахиад хийч. Хоёлаа гис тэр зүгээр явнаа. Хүн алнаа. Тэгвэл дөрвөн үлдсэн биш. Зав хийчихгүй. Зав хийчих хийчих. Тэнд crafting table байна. Тэр crafting table дээр зав хийчих. Яа ойл. Тэр зүгт нэг арал байх шиг байна. Тэнд л хүн өөхөд байх шиг байна. Эсвэл агуу доор л өөхөд байх шиг. Яасан? А хийцэн үү? Зэ яв гис. Танаш яваа тэр яваа шин. Энэ зөвхөн нэг арал байвлыг тэндэр л хүмүүс байгаа гэж. Кэндимэр өгсөн ах өгөхгүй л. Критон өгөх гэж байна шүү дээ. Хаан өгөхэд байгаа юм бол хихүүрээ. Хамгдсаа алдчихин та. Тэгээд амийн өгчээд тулаад байгаа юм байд нар. Тгийн тэгдэр ирчлээд ойл оолно. Тэгээд тийг тийгтэй тэгээд одоо хуура газар болохгүй яаж аа тэнд нэг газар ахш.
Тийм байх. Тэр арилгыг чухал За тэгээд туу гарчлаа. Гарц юм уу? За жижиг. Энийн жижиг гэн арил юм уу? Наач биш. Тэнт нэг арил баг шүү. Энэ хавцал дуугарсан юм даа. Хүмүүс хаана байна гэж асууж байна. Асууж тийм. Координата хил ачиж аалье. Амраа. Тэр зүг дуугарсан да. Хин өгсөн байна. Крита өгсөн тий. Крита зомбинд алуулж өгсөн. Баппа. Яг зомби. Энэ хавцад хүмүүс байх хэвээр та. Тин. Бас зомбинд алуулж өгсөн. Хин. Охо. Май Скайтай. Скай даймонд. За готэмс скайтэмс. Охо. Элизиа Готэмс хоёр хоёр гэдэг нь бод үзчих болж байгаа юм биш таамаараа. Тийм байна. Candyman. Пэж та тэр дор хим байсан бэ? Нэр харагдах шиг болох юм үгүй юм. Ой тэр хим бэ? Огол нэмсэн үхчихэд. Шуу. Шуу юм аа, шуу биш энэ. Зүгээр робот юм аа. Йо, Готэмс. Хаан байна, хурдан алдчихээ. Хоёул энэгээр явж байгаа хүн байлаа алсна. Энэ арал дээр бол хүн байхгүй юм шиг. Хоёул эсвэл зүгээр доош нь майн хийх юм уу? Дахиад гоолд авахаар. Тэгэхгүй. Надаа хоёр авчих. Хөөе, эсвэл юмсыг биш тийм хажаад. Аа. Биш өөрөөр. Яг энэ тийм. Ачаа заалаа. Ой, хажиж арчаа. Алчлаа. Мангар баг цэстэй байсан юм. Яг өөх гэж штэ. Оо, энэ одоо хүний айтэм авах байлээ чи. Ойр хавь түн бэ нараар, ойр хавь түн бэ нараар. Нэгэн голд штэ. Хитэн голтоор гол тавих хийгээд байлаа. Өрөөс өрөөд хийсэн. Sorry гинэ. Дөрв тээ. Оо, миний наваг 200 та 200 сасгацсан биш. Хаана ч. Хоёр галтай. Хоёлаа цусаа нөхчих үү? Би цус нөхтгтэр дарчих уу? Цусаа нөхтлөө шүү би. Цусаа нөхцөн ш. Зүгээр зүгээр яах. Наа чи алимтай адилхан биш зүгээр юу. Хоёул нэг зав хийж хагаад яа та. Чи надад зав хийчих юм уу? Зав хий зав хийчих. Энэ надад нэг зав байх юм. Хаялаа шүү. Тэг тэг. Ойр хавь түн бэ нү би хараад. Юугаа? Одоо нөгөө юугаа тавьчих. Крафтинг тавьчих. Энжендинг тавь лу. Тэгээд за ачаар. Би нөгөө нэг юу гэж чинь нөгөө Бүгд хийсэн юм. Май. Би ойр хавийг харж лээ. Кенди мэ яасан? Миний юу хэрэггүй болсон шүү дээ. Би бүгд болоод өсөж шүү дээ. Цааш жаргал юм. Энэ шиг юм шиг. Тэгээд нэг ойрхон замтан байх нь аа тийм шүү. Эмрэ азгүй гинэ. Хөрөд төрэр. За, одоо би гэлс. Хийгээч чат хийгээ. Пост хиймэ за. За, одоо. Хоёр левел ахад лангалттай штэ. Бэлж та тийм нэг хүн харагдах шиг. За үгүй юм шиг байна. Оо, чиний XP чигээр байна. Нэг левел шин. Хоёр левел хэрэгтэй шин. Дөрөв байлаа. Дөрөв левел эсрэг талаар нь байрлуулаад үз. Эсрэг талаар нь байрлуул. Эсрэг талаар нь хоёр гэж байгаа заяа. Өгөө, надад угаасаа нэг ч болохгүй.
Нэг легингс ч гимтэйг байгаа шүү дээ. Гимтэйг байгаа. Тэгвэл гимтэйг үг нь эхлээд тавьж хагаад гимтсийн дараа тавь. Тэгвэл хоёр болно цаа. Аа. Тэгээ тавьад үз. Тэгвэл гол надад хэрэг XP байхгүй. Аа, хоёр левел байхгүй юм уу? Тэгээ хоёр бүхгүй. За би энд нэг юм халаага тавьчих заяа тэрийг аваад ячих. Өө. Хүн байна уу? Яач юу? Битгий хилээд бай. Би сая яач юу нэг юм цогтой болчих шүү. Хинд вэ? Юунд вэ? Цус мусаа яасан юм уу? Хийсэн юм уу? Уг гоорт юм шиг хурцгүй доо барьчих. Зохихгүй наа чи зохихгүй зохиж. Уг хараа уучлаарай гэдэг чинь шүү. Sorry уучлаарай. Зүгээр ээ. Наа чи ам чи хасагтаагүй шүү дээ. Хасагдсан гэдэг. Үгүй үгүй наа чи зүгээр би түр яасан байхгүй. Координат хилээд тахаар нь. Чи энэ хатгүй чи хүч болтыг мэдсэнгүү гэдэг чинь байгаа шүү. Оо ядаргаатай. За за за. Тэгж жаад голд нэмси хол бай. Дахиж цохил. Кикш. За бандиш бараг л. Эндээс левел аваач. А левел авсан юм уу? Үгүй юу? Нөгөө наад чи хүрхгүй нөгөө. Энд амтан амтан байхгүй байна. Явах юм аяла. Хоёр хоо. Явж л яваа. Хоёр хоо нөөсө хоёуд минь алдсан. Явж. Үгүй ч чамд зав хэрэгтэй тий. Надад зав байна. Йоо йоо. Мэн левлэг авчих хэрэгтэй. Левл ирж гин үү? За яв яв. Хач. Битгий чат чэдэ. Дараагийн юу ичигэр оруулахгүй шүү. Ой чиний дойсон. За нааш нь шүү. Тэгэхээр холтыг хилчээч хилдүү янз чимээ тариа. Чи яга унчж байгаа юм бэ? Дамаж авсан уу? Авсан. Тэгээ тал зүрх нь. Тэнд нэг юу биш зав биш би энэ завыг ашиглалаа. Өмнө нь зав. Яв яв. Хөөе чи легингс яасан зүггүй шүү дээ. Легингс зүггүй болохоор дамаж авсан юм шүү. За. Легингс зүүцэн үү? Аа. Нөгөө юу та? Ясуу цанаа дараа. Ако кендимэл үлдсэн биз те ер нь. Илис хасагдсан юм уу? Тэг чи хасагдсан юм уу? Кендимэ хаанага? 284 77 төр л байгаа шин. Хоёулаа тийш очий та те яр шиг. Тэгэд гүмбүг амар ууртай. Тэр зүг рүү гэндэмэл очиач. Сүүлийнх нь үнэн юм биш. О тийгээ тэрлэг алдаа тэгээд чи чи юм уу? Зөө зөө. Сэт. 200 хэдгсэн те. За яач. 284 100 хэдгэлээ. Энэ зөвхөлт ах шиг. Үтгэнэ. Нууг нь. Оо тэнд юу вэ шүү? Water temple шиг юм байна шүү. Тийм бай. Тэр Water temple руу очиад хэрэггүй л хөөд тээ. Хэрэггүй. Оо хэрэггүй шүү, хэрэггүй шүү, хэрэггүй шүү. Нааш дугарч шүү, дугарч шүү. Oh my god. Айд. Айд сөрөгчлээ. Хоёул арай тэнд очиход өгчих юм биш шүү, тэ. Тоноо. Яг тойроод яв. Үгүй ээ, намаа тага тойр. За зүгээр зүгээр энэ дугарахгүй. Чо. 200 хэд гэтлээ төрөө координатыг харахаас авто 284 дээр л байна. Харагдаад байна. Тийм байна. Хөөе, миний keyboard ажиллахаа цаа цаа одоо ажиллаж. Зохтгоо keyboard-оос. Хаан байна. Чөөрөө сайд гинэ. Хаан байна. Candy man. Координата хэл. Гэс тосрэд юу хийх вэ? Эний шиг юм байна. Тэгэхээр миний хойноос яв. Эний шиг хоёр тон ихсэж ийм зүйл цац. 275 хасах 67 гэж. Зөө зөө. Энэ зөв юм биш үү? Наг дагаа яваа. Наа дагаа. Чи хаана? Харж байна наа. За. Энэ ямар хурдан сэлт юм бэ нэг голд нь юмсэн. Хаг маг ашиглаж сэлээд байгаа юм шиг.
274 гэсэн үү? 275 184 байна. Нэш нэш. Аа дагж гин үү? Цамаг л дагаад байна. Чаан чи бордер байна штэ. Тийм байна. Oh my god. Өхлө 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 буцаар буцаар буцаар. Худлаа ирсэн юм шүү. Энэ доор агаан болов. Нэр мэр харагдаж байна уу? Тэхгүй. Алгал байна штэ. Бордер нь тулаад алаасаа гинэ. Хайд энэгээр доош авах юм хаа яаш. Энэ артер бүгд оо. А тэр дээр нь штэ. Sky base ирсэн ба штэ. Гэлгч. Sky Sky тэнгэр дээр нааша хоёло дээш гарэ. Өөдөөс нь сөрөө дээр. Чамд блок байна уу? Би хамаг тоток хайчих. Наава энийг аа. Наад модтойгоо хамт миний хайж анаас хайчихлаас гараад. Өөдөөс нь толоод алсан. Юу болохгүй гэд хэлээд ах чинь. Одоо яг дээр дээр юм уу? Oh my god. Яач юу? Яг ах чинь. За зүгээр зүгээр. Цай чараа. Би нэг пассворд юм аа солиод. Тэгвэл энэ юугаас бичлэг дээр гарч байгаа болохоор миний пассвордыг мэдчихэх. Авт ми ченж пассворд хүрлээ, хүрлээ 1 2 3. Логин хүрлээ 1 2 3. Нөгөө жинхэнэ пассворд нь биш байхгүй та. Хуучин пассворд юм уу? Хуучин гэж зүгээр л пассворд байхгүй. Би энийг маань хаана харагдаж байна? Хаана байна? Нөгөө засаж харагдаж байна уу? Кэндим харагдахгүй байна уу? Ой, бити тим дэше гар. Хоёул доош боо. Бити тим өндөрт гар. Боо боо боо. Наа чи нэг өндөрт байгаагүй. 150 дээр очих гинэ. 150 дээр байгаа мó. Одоо болно эсвэл. Одоо болно эсвэл MC. Бүр арай л тийм дөө. Координат цааш ихтэн. Дээш гараа хөрөөд төр. Өө хоёуланд нь блок байхгүй юм ба шүү дээ. Хоёула блок олж байгаа дээш гарсан дээр юм биш үү? Юу ч тэр доор байгаа хитэн бардмад яг таах гэж байгаа. Задлахаар наад чи дөрөв дэх өгсөн шүү дээ. За тэгээд. Би дэше гарч явах байгаа гэдэг юм болохоор. Тэгээ яаж үргэлжлүүлж майн их үргэлжлүүлж яах юм? Чи юу яахгүй та? Надаа копстонороо доороос дэшег минийхтэй залгаж дэшег гарч явахгүй. За за за. Би тэгээд яг хурдан гатар очиж зогсчихээн. Стон 50 дээр гэсэн. 150 дөрөв хангалттай бүхээр юм байна. Нөө энэ төрөө юунаас өхлөөс олдсон блогод өгч штий. Өөртөө аваад яваад байсан юм байх та. Хүмүүсээ бүгдээ яраад байсан. Цай цаа. Би 150 дөрөв нэгэн тойронд ямар ч юм бэс. Яг урдаас чи ирж байгаа. Ирж гин үү? Нөгөө тэр дээр нэг мод бай. Мод байгаад байна. Хүн байна уу наачаа? Хүн дээш гараад мод нэмээд тийм өөрөөр харагдсан. За хоёул очий заяа. Би нөгөө юугаар зүүн хийгээд гараад. Яаж ийм олон модтой болдог байна тий? Гол нь надад байгаа босоог одоо тийш бүгд хүч болно. Зүгээрээ би очиж байна. Оо ботны аваад нөгөө корт юм шиг баах уу юу вэ? Хавд плако. Тэ. Төрөний миний нэг алсан хүнээс л ирсэн блог шин. Би бас тэрэл нугаа арт дээр баахан болох гэж байна. За. Би бүгд одоо хажиглаа хаяад байна.
Энэ дээгүүр ер нь юм барьж болохгүй байхгүй, арай таахгүй. Гэтэ энэ Барьж академи мэдэхгүй болохоор тэгчих واخ. Skybase барьж болохгүй гэж юу дээр бүрэн тавьсан ярьсан шүү дээ. Ирж гэнэ үү цаачаа? Ой, аа ямар өндөрт гарцсан юм бэ? Багт үгүй 150 дээр. Ачиж алнаа. Тэ нэ юу дээр модон зам дээр дүү. Гэр зам тат дүү. Эйш. Энд юм уу? За за виирчлээ. За чи дэшегээ олон өгсөөл. Цэвүүн гарвэ тээ. Наа чи 90 он л усрал өө. Зүгээр дэшээ харчихна ш хөрөөдөр. Блок авах уу? За блок байгаа байгаа. За за тэгвэл хоёулаа зүгээр шууд дэшээ харчих ингээд. Оноо тосроо. Оно л осров штт. Блок фарг дууслаа та гад. А тийм харагдаад багш. Номсон байсан бол ганц цохол ааллаа олно. Наад чи порт оф чахагдаад үхэх гэж байгаа биш үү баг? Би тэр портоо үхэхгүй наач. Номсонтой юм шив зүүн гарвэ яас. Лог хэрэгтэй байна яах вэ? Чамд лог байна уу? Минийхээс үргэлжлүүлээ явчихъя. Бити наатгах. Зөвхөн минийх өсрээ төрөө төр. Зүүн гар шүү дээ бас. Надаа блок алгах шүү. Яг энэ хангалттай хаа. Хоёлаа яг хойноос нь очинаа. Номсон байна уу хараарай. Хоёлаа эндээс унаалт гэлж хийж дээ. Донотоо гүйж тосроо. Тосроо унахад яах л та. Тосроо унаа хоёлаа бас амиа арга цаг арга байна шүү дээ хоёлаа. Шараа хаяадах энэ дээрээс. Зүүн гар холцоо гараа. Тэнд ахсан байх тий. Ачаад алнаа. Гэс очихгүй. Хөө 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 энэ яах гээд байна аа? Голден бандуу лав. Энэ ямар ядаргаа тий. Хүн зогчих юм. Маш ачаж алах боломж байна уу? Натга эвдэлж хэвдэлж. Тэгээ зохиотой, зохиотой, зохиотой. Охороо, охороо, би аалье. Хээ, үсрээ ши. Ханас нүсрээ. Ханас нүгүүгэр, гүүгэр, гүүгэр, гүүгэр. Зүүн гар штэ бас. Арал дээр энэ арал дээр. Тийм бай, тийм бай. Зүүн. Би араас үсэг. Чи алах юм уу? За чи аалал. Би вэж. Би шатлах гэдэг юм аа. Маа. Хаан энэ тойр. Толж байгаа юм уу? Үгүй энэ доошоо наад чи агуур уусан. Толдоо чи тэгээ наадах юм даа. Толоо чи ачаар ачаар. Маа алим ах уу? Ээ чи өглөө маа алим алим эд эд наад талма. Гэс ачаад алчих. Эд наадах. Чамд энэ хийлэг өгье заа я очоорой. Яваар яваар яваар. Гүгэч. Наа чи алга боллоо шүү дээ. Гүгэч. Хөрөдөр хөрөдөр. Хөрөдөр хөрөдөр алаа чи тэгээд. Йой, чамд хийл өгөх гэж мөр бөө юм боллоо. За за жижиг байл. Зэгэд энэ вебсайтад дуусах цагаан дуусах баяр та. Баяр та.